За сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ удаагийнхаа дугаараар төрхийн өмнө хөхөө хэрхэн бэлдэх талаар та бүхэнд бяцхан зөвлөгөө өгөхийг хүссэн юм аа. За хүүхдийн хэрэгцээгээр өөрчлөгдөж байдаг цорын ганц амьд хүнс бол мэдээч хэрэг хүүхдийн хөхний сүв байгаа. За хөхний сүв нь болохоор зэрэг усны агуулмж өндөртэй учраас хүүхдийн амны цангааг бүрэн тайлах ач холбогдолтой байдаг. За хүүхэд ямар нэгэн тохиолдлоор өвдсөн тохиолдолд хүүхний сүүний дархлааны бодисууд бол идэвхтэй байдлаар хэмжээ нь нэмэгдэж эхэлдэг. Жирэмсний хугацаанд хөхийг хизээнээс эхэлж бэлтэх вэ гэхээр зэрэг жирэмсэн болоод 7 сартаагаас хойш хөхний толгойг бэлтэх өгөөд мөн сүүлийн 3 сараас эхлэн жирэмсний хугацааны сүүлийн 3 сард хөхөнд бол уураг ялгарч эхэлдэг. Хөхний сүв буюу ангир уургийн тодорхой хэмжээний ач холбогдол нь юу юм бэ? Яагаад заавал хүүхдэд бид нар хөхүүлэх ёстой юм бэ? Яагаад тэжээлэр холж болохгүй юм бэ гэдэг бас эргэлзээ манай ээж нарын дунд байж магадгүй. Тэгэхээр зэрэг энийг товчхон та бүхэн тайлбарлахад за ангир уурган гэдэг нь болохоор зэрэг төрсний дараа 2-3 хоногт боловсрдог. Энэ нь бол юугаарч оршуулшгүй хүүхдийн амин дэмийг бий болгож гаднаас халдварыг авахаас сэргийлнэ, биеийн өсөлтөнд нөлөөлнө. Эдгээр бүх амин дэмүүдийг агуулсан байдаг учраас ангир уургийг зайлшгүй хөхүүлэх шаардлагатай байдаг байна. За ангир уургийг бол эрт амлуулах тусмаа ач холбогдолтой байдаг. Ялангуяа төрсний дараа 1 цагийн дотор. За яагаад гэвэл зэрэг амны хөндөгөөс шулуун гидсний төгсгөл хүртэл бол гидсэнд өнгөр бий болгоод ингэснээр болохоор зэрэг хар зунгаг төрсний дараа хүүхдүүдээс гардаг. Энийг аль болохоор хурдан ялгаруулж гаргаж өгөөд дээрэс нь бидний нөгөө сэтгэл түгшээж байгаа хамгийн их яригдж байгаа юм юу гэхээр зэрэг физиологийн шаарлалт төрсний дараа физиологийн шаарлалт хэр зэрэг гүнзгий явагдаж байна гэдэг бас яригддаг тий. За тэгэхээр зэрэг ангир уургийг аль болохоор эрт амлуулах тусам хүүхд маань физиологийн шаарлалт нь гүнзгий явагдаж дуусах нэ гэж ойлгох хэрэгтэй. Тийм учраас төрсний дараа 1 цагийн дотор хүүхдээ амлуулах ёстой шүү. Өдөр бүр шин хөхөх болгонд шинээр боловсралдаг амьд хүнс бол мэдээж эхийн сүв байдаг. За төрхийн өмнө хөхөө бэлтгэхийн тулд юуны төлөвөнд тодорхой хэмжээний хөхнийхээ бүтцийг бол бас ойлгох хэрэгтэй баг. За хамгийн түрүүнд хөхний толгой байгаа. Хөхний толгойн ард маань хөхний нөсөөт хэсэг байгаа. За тэгээд хөхний нөсөөнийхөө цааталд болохоор зэрэг хөхний сүв агуулах хүүдий байдаг. За тэгээд хөх маань болохоор зэрэг өөхлөг давхар булчинлаг өөхлөг эдсээс бол бүтсэн байдаг. За хүүхдийн төрхийн өмнө болохоор хөхийг бэлтгэхдээ юуны түрүүнд бол өдөр болгон халуун бүлээн усаар угаах хэрэгтэй. Дээрэс нь хуурай байлгах шаардлагатай байдаг. За хөхийг бэлтгэхдээ юуны түрүүнд бол тодорхой хэмжээний массажийг хийх хэрэгтэй. Энэ массажийг гэхдээ жирэмсний явцад тодорхой хэмжээний тонустай байна. Хүүхэд нь дутуу гарах гад байна, зулбах гад байна гэсэн зовиртой ээж нар бол бас хамаагүй хийж болохгүй. Яагаад гэх юм бол умаа хөх хоёр бол шууд холбоотой байдаг учраас хөхний толгой болон хөхөөр массаж хийх оролдох тохиолдолд умаад шууд савнд бол шууд базалт бий болж дотоод төрөх эрсдлийг бий болгодог учраас ямар нэгэн зовир шаналгаагүй байх юм бол хөхийг арчлах нь бол болно. Гэхдээ төрхөөс өмнө 3 сарын өмнө буюу жирэмсний сүүлийн 3 сард бол хөхөнд уураг ялгарч эхэлдэг. Тийм учраас энэ үед болохоор зэрэг хөхний толгойгоо бэлтэх үйл ажиллагааг эхэлнэ. За хөхний толгойг бэлтгэхдээ юуны түрүүнд бол халуун бүлээн усаар угаах хэрэгтэй гэж та бүхэндээ хэлсэн. Гэхдээ энд бол заавал савн, шампунь хэрэглэх шаардлага байхгүй. Сайхан халуун бүлээн усаар угаагаад дээрэс нь хөхнийхөө толгойг бол бэлтэх хэрэгтэй. Үүнд болохоор зэрэг хөхний толгойг баруун зүүн тишээ буюу зөөлөн эмэрч өгнө. Мөн хөхний толгой жижигхэн буюу цаашаа ингээд сайн гарч ирээгүй шигдсэн байх юм бол хөхний толгоогоо эмэрснийхаа дараа урагшаа хойшоо баг зэрэг ингээд татаж өгнө. Энэ дасгалыг хийх нь
сүүлийн 3 сар буюу за ялангуяа 37 хоногоос хойш хугацаанд хөхний толгой эмрэх дасгалыг хийх юм бол бас харьцангуй хүүхэд дутуу гарах эрсдэл бага гэж үзнэ. За тэгээд мөн хөхний толгой бэлдэж явах тохиолдолд хөхний хагаралтаас сэргийлсэн тосын мөн түрхэж явах хэрэгтэй. Хөхний толгой байхгүй, гарахгүй байгаа бас ялангуяа анхан төрөгч нарт маань их байдаг. Энүүнийг болохоор зэрэг хөхний толгой гаргагчаар хөхний толгойг жирэмснийхаа сүүлийн 38 недэлээс хойш хугацаанд гаргахад болно. Хөхний толгойг гаргахчийг эхлээд ингэж чимгэж жагаад хөхний толгоонд байрлуулад гаргана. За энэ хөдөлгөөнийг болохоор зэрэг хөхнийхөө толгой гаргатал хийж агаад хөхний толгой гараад ирсэн тохиолдолд гаргачаа авч агаад хөхнийхөө толгойг эмрээд баруун зүүн дэш нэмрээд тэгээ зөөлөн татах урагшаа хойшоо татах хөдөлгөөнөөр хөхний толгоогоо эмэрч өгнө. Бэлтгээгүй толгой байх юм бол сайн гүйцэд гарч ирэхгүй хүүхэд дутуу толгоогоо хийж хөхний толгой хагарах эрсдэлтэй байдаг. Тийм учраас хөхний толгоогоо сайн гүйцэд гаргаж өгснөөр хүүхэд энэ аманд хөхний толгой гүйцэд орж гүйцэд амлалт бий бол тэр хэмжээгээр хүүхэд маань ихийнхаа сүг буюу ангир урга гүйцэд хангалттай хэмжээгээр хөхөж чадна гэсэн үг болох нэ. За тэгэхээр зэрэг төрөний хэлсэн дээр тодруулж хэлэхэд та бүхэнд ямар нэгэн дутуу төрөх золбох эрсдэлтэй хүмүүс бол хөхнийхөө толгойг болж өгвөл хамаагүй оролдож болохгүй. 37 нийтэл буюу 37-оос 38 нийтэлээс хойш хөхний толгоогоо бэлдэх юм бол хүүхэд дутуу төрсөн ч бас эрсдэл нь харьцангуй бага гэж үздэг. Мөн хөхний толгойг ахуйн нөхцөлд болохоор зэрэг бас жирэмсэн байх хугацаанд усанд орж явахдаа тодорхой үрж хөхнийхөө толгойг угаах юм бол хөхний толгой маань наашаага сэрэж гарч ирээд бэлтгэл үйл ажиллагаанд болдог. Хэрвээ бэлдээгүй хөхний толгой авах юм бол наашаага сэрэж гарч ирэхгүй улам улцаагаад цаашаага шигдээд идэг. Хавтгай болоод хөхний толгой хавтгай болоод идэг. Гэтэл бэлдсэн толгой байх юм бол толгой маань хүүхдийн хилэн дээр чөлөөтэй сайхан сэрийгээ босч ирээд тэлэн дээр нь тавигдаад тэгэд цаашаага гүйцэд хөхний толгой ороод ер нь хөхний толгой буюу энэ хөхний толгойн гадна талд байгаа энэ нөсөөт хэсэг энэ бүхэлдээ хүүхдийн аманд орж иж зөв хөхөлд гүйцэд хөхний сүү гарах рефлекс маань бий болно гэсэн үг болчихж байгаа. Яагаад гэвэл зэрэг та нар ерөнхийдөө хилээ энэ ардлынхаа хүүхэн хил буюу зөөгнөлн тагнаа дээр хилээ хүргээд үз. Тэр хүртэл энэ хөхний толгой очиж иж зөв амлалт бий болж гин гэсэн үг. Тэгэхээр зэрэг энэ хөхний толгой нөсөт хэсэг аманд гүйцэд орж иж амлалт маань хүүхдийн хөхөлд маань зөв хөхөж хөхний сүү маань хангалттай хэмжээгээр гарч хүүхд маань чадна гэсэн үг болчихж байгаамаа. Тэгэхээр зэрэг энийг маш сайн бэлдснээр хөхний толгой маань амжилттай бий болно. За хөхний толгой хөхний ялгарлтыг яаж үүсдэг вэ гэхлээр зэрэг хүүхэд амандаа хөхний толгой киснээр хөхний толгой сэрэл бий болно тий. За тэгснээрээ тэр сэрэл маань өнчин тархинд очоод прогестерон буюу окситоцины гормоны дааврыг бий болгоод даавар бий болсноор хөхөнд сүү боловсрох үйл ажиллагаа идэвхтэй явагддаг байна. Прогестерон дааврыг ялгаруулахын тулд шөнийн цагаар бол илүү хөхүүлэх хэрэгтэй. Энэ үед бол эхийн цусан дахь прогестероны ялгарал их хэмжээтэй ялгардаг учраас шөнийн цагаар хүүхдээ хөхүүлэх хэрэгтэй гэж та бүхэндээ зөвлөмөр байна. Мөн энэ хөхний сүүгээр хөхүүлж байгаа тохиолдолд өндгөн эс боловсралтыг дарангуулдаг учраас бас хүүхдээ хөхүүлж байгаа үед эхчүүд маань бол жирэмслэх магадлал нь бол тодорхой хэмжээнд маш бага байдаг байна. За хөхний мөн энэ рефлексийг яаж бий болгох вэ гэхээр зэрэг гормонуудын идэвхжлийг сайжруулад хөхний сүний ялгарлтыг сайжруулахын тулд яах вэ гэхээр зэрэг хамгийн түрүүнд мэдээж их хүүхд хоёрын амьд харилцаа тий хоорондоо за хүүхдээ сайн харах, хүүхдтэйгээ ярих, хүүхдийнхаа дуу хоолойг сонсох, хүүхдээ инхрийлж хайрлаж ярилцах энэ бүх нандин холбоогоор хөхний сүний ялгаралт идэвхтэй бий болдог. Харин өвчин шаналл бий өөртөө бий болгох ямар нэгэн санаа зовох
өөрийгөө хит их стресстүүлэхтэй. За энэ үйл ажиллагаанаас болоод энэ гормон даврын үйл ажиллагаа дутуу бага хэмжээгээр ялгарх юм бол хүүхдээ чадахгүй хөхний сүний ялгаралт маань багасах нэ. За мөн окситоцин гормон яагаад нөлөөлт юм бэ? Яагаад хэрэгтэй юм бэ гэдэг ингэх юм бол хөх умаа хоёр бол шууд холбоотой байдаг. Үүнээс үүдэлтэй окситоцин давар ялгарснаар хөхний сүний ялгаралтан дээрээс нь умаа агшилтыг сайжруулдаг гэдэг. За энэ умаа агшилтанд сайжирна гэдэг болохоор зэрэг юу гэсэн үг вэ гэхээр төрсний дараа цус алдалтаас сэргийлж өгч чаддаг байна. Тэгэхээр энэ хоёр гормоныг ялгаруулахын тулд их хүүхдээ маань нандин холбоо маш их идэвхтэй сайн нандин инхрийлэлээр дүүрэн байх юм бол дараагийн гарах эрсдэл хүндрэлээс урьдчилан сэргийлэх үйл ажиллагаа маань явагддаг байна. За энэ удаагийнхаа дугаараар та бүхэнд жирэмсний хугацаанд бол хөхөө бэлтгэх нь төрсний дараа хөх хагарах, ангир уураг зангирах энэ эрсдлээс эрт сэргийлж чадах талаар та бүхэн зөвлөлөө. Тэгээд дараагийн дугаартаа та бүхэнд төрсний дараа хөхөө хэрчэн арчлах талаар зөвлөгөө өгнө. Дараагийн дугаар хүртэл түр баярлалаа.